Аа, бит хоёр чинь туулын үсийг 7 байж чамаг үсгэж яхад хүчин нэр арайч тий. Ава. Таны анхнаар чи ямар хүн байсан юм? Ээж мөн үү? Өчи. А зүгээр амаа амгаа тоол байд. Мөрөө, чи аль түрүүнээс хойш цэвэрлэгээ хийгээ үздэг? Дуусаггүй л байгаа юм уу? Гараас нь өстө юу ч гарахгүй юм аа. За манийхөө гараас сэсрээд юм унах та. За юм гарахгүй байгаа үз? Гарахгүй. За ингээд чиний гарнаас юм гарсангүй гэсэн үг. Ээж ээ. Ээж. Бисаа гадаа сагс тоглож байгаа. Машины шил ахалчлаа. Ээ чааваста. Яаж юм бэ чи дөө? Авто чилч нэг 5 салаа боо амсуулахаас тачаа. 1 2 3 4 5. За ээ чи чам 5 салаа боо амтуул гэсэн болохоор аав нь чам 5 салаа боо амтуулах гэж байна. За. Би явла. Таны мөнгө өлгөчөж. Хайчих чам. Цанд сүүхэ авдаг. За. Ой, данда. Эцэг хийгээ холгож амьдрах юм а чи. За минийхөө аавыгаа ардаас холго. Ингээл минийхөө хүн холгож амьдрах байгаа байхгүй юу? Арч. Мөрөө. Гүчи наавыгаа эн сайхан мэрэгчлээ байгаад ирнэ. Жог юм хамсураад дадлагчаад аваач. Гэтэл өнхрөөд өхийн цагт нь чи ухаарна да. Мөрөө. Гүчтэр өчтөр баахан хүмүүс ирсэн байхад ухаан мэдрэлгүй гоё алгадаад гараа авчина. Далим дуулаад. Тэмүр татаад байгаа юм уу? Хм? Юу нүрсэт байгаа юм шамаас? Тавих хүн татсан бол мөчөж санжуулж шүү мэдүүч. За юу? Хэдэн цагт ирж байгаа юм та? Хаагур гудамж мэтрлээд явчихдаг юм бэ? Яхаар хичээл намаа таслаад яваад идэх юм бэ? Аа, бит хоёр чинь туулын үсийг 7 байж чамаг үсгэж яхад хүчин нэр арайч тий.